Мэргэжлийн ялтай ерөнхий газрын экспорт, импорт 20 цэрийн газрын дарга нар бол хад заяа, баяр сайхан элдв учир нар болоод 19 албан тушаалтны хилээр түргэн муудах хүнсний бүтээгдэхүүн оруулж ирдэг аж ахуйн нэгжүүдэд зөвшөөрөл өгөхтэй. Хясан боогдуулах замаар тэрбум төгрөгийн хахуул авсан гэсэн үндсэлээр хууль хяналтын байгууллагууд 2017 оноос эхлэн шалгаж эхэлсэн. Тэгвэл энэ сарын 9-ний өдөр Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс бүрэн төгс элдв учир ад заяа нарын хэргийг хөн хилцэх хугацаа дууссан гэсэн үндсэлээр хэрэгсэхгүй болгож, харин баяр сайхны гин буруутай тооцсон нийтийн албанд ажиллах эрхийн 5 жилийн хугацаагаар хасаж 40 сая төгрөгөөр торгохор шийдвэрлсэн байна. Харин үлдсэн 10-20 хүнд мөнгөн торгуулна гэдүүлж байна. Тэгвэл дээрх албан тушаалтнуудыг 2017 оны эрүүгийн хуулиар хөн хилцэх хугацаа дууссан үндсэлээр хэргийг хэрэгсэхгүй болгосон нь ихээхэн шүүмжлэл дагуулж байгаа юм а. 2017 оноос өмнө хэрэгжиж байсан эрүүгийн хуулиар хөн хилцэх хугацаа гэмтрэг үйлдсэн өдрөөс эхлэн тоолж, гэмтрэгтэн яллагдагчаар татагдах хүртэл хугацаанд дуусгор болдог байсан бол 2017 оноос хэрэгжиж эхэлсэн эрүүгийн шинэ хуулиар хөн хилцэх хугацаа гэмтрэг үйлдсэн өдрөөс эхлэн анхан шатны шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болсон өдрөөр дуусгах тухай заасан байна. Тэгвэл яг энэ залтыг анх санаачилж оруулсан гэж хардагдж байгаа улсын хурлын гишүүн Арднас эд тайлбар өгсөн байна. Тэрээр хуучин эрүүгийн хуулиар хэрэг үйлдсэн этгээдийг яллагдагчаар татаж удаан хугацаанд хорж мөрддөг. Мөн энэ хугацаанд хугацаагүй хорих залтач бас байгаа. Тиймээс хүний эрхийг дээдлэх зорилгоор тус хугацааг өөрчилсөн гэж тайлбарлсан байна. Хөө хилц хугацаагаар хязгаарлаж өгөхгүй болохоор мөрдөх байгууллага дээр очиод хөө хилц хугацаа зогсчдаг учраас хэрэг хаагдахгүй. Тэндээ мөрдөх байгууллага тэгээд тарчлаагаа тэр хүнийг байлгаа л байна. Ядаж хөө хилц хугацаанда баригдаж энэ хэргийг хурдан илрүүлэх хэрэгтэй, богино хугацаанд шийдэх хэрэгтэй. Тэрний цаана хүний эрх байгаа, зөв буруу нь ялгадах зөв. Тийм учраас энэ хугацааг шүүхэж хилцнээр хөө хилц хугацаа зогсдог ийм зүйл рүү явуулсан. Үндсэн хууль болон бусад эрүүгийн байцаа шиг эрүүгийн хууль нь хуулийн байгууллагын альваа үйл ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлөхийг хориглоно гэсэн ойлголт байгаа. Хөндлөнгөөс нөлөөлөхгүй байх. Өнөөдөр юу гэдэг удаан шалгаж гэнэ үү, хурдан шалгаж гэнэ үү гэдэг ойлголт байдгүй. Өнөөдөр ямар ойлголт байдгүй гэвэл гин буруутай гин буруугүй хуулийн байгууллага тогтоох ёстой. Гагцгүй хууль заасан үндслэлээр шалгалт явуулах ёстой. Тэгэхээр хуулийн үндслэлээр явж байгаа нь хугацаатай байна, хугацаагүй байна, удаж байна гэсэн ойлголт байхгүй. Гин буруугүй тогтоохгүй явж штэ. Ийхүү албан тушаалаа ашиглан мөнгө угаасан, бусдыг хясан боогдуулсан гих мэрэгжлийн хяналтын газрын дарга нар албан тушаалтнуудын хэрэг хөн хилцэх хугацаа дууссан гэсэн үндсэлээр хэрэгсэхгүй болсон байна. Харин эрүүгийн хуулийн дээрх залтыг хэрхэх нь одоогор тодорхойгүй байна.